эргэх дөрвөн цаг. Энэ нэвтрүүлгээрээ Орхон аймгаас манай сурвалжлагч Хүрлээгийн мөнх туяагийн сэтгэлийн анир сэрэмжлүүлэх сурвалжлага ирүүлсэнийг хүргэхээр бэлтгэлээ. Сонсогч таны гэртээ Монголын минь дэгэн үеийн хөгжил дэвшлиг авч явах өсвөр үеийнхэн боожиж байна уу? Өнөөдөр тэд маань яаж юу амьдарч, юунд шаналж яваа талаар судалгааны төвхний хийсэн мэдээлэл дээр үндэслэн энэхүү нэвтрүүлгээрээ ярих болно. Магадгүй та энэхүү нэвтрүүлгийг анхааран сонсснороо өсвөр насны хүүхдүүдтэйгээ харьцаж байгаа өөрсдийнхөө алдааг олж харж тэр алдаат нь чухам юунд хүрэж байгааг мэдэрч ойлгоно хэмээн найдаж байна. Өсвөр насны хүүхдүүдэд өөрийнх нь тулгамдж байгаа асуудлаас илүүтэй эцэг эхийнхэн таагүй харилцаа, гэр бүлийн байдал, салалт, ганцаардал, үл ойлголцол сэтгэлийн маш их эмзэглүүлдэг гэж сэтгэлийн анир төслийн багийнхан өнгөрсөн хугацаанд хийсэн ажлаа тайлагнах үеэрээ онцолж байна. Орхон аймагт 2017-оос 2018 оны хичээлийн жилд 8-аас 12 дугаар ангийн сурагчдад сэтгэл зүйн үн төлбөргүй зөвлөгөөх, сэтгэл зүйн боловсрол олгох зорилгоор сэтгэлийн анир төсөл хэрэгжсэн юм аа. Энэ төслийг аймгийн засаг даргын тамгын газрын дарга соёлч хүүгийн санаачлагаар анх удаа эхлүүлжээ. Төслийн хүрээнд хүүхдүүдэд ганцаарчилсан зөвлөгөө, мэргэжил олголт, амьдралын үнцний талаарх сургалт зохион байгуулж, мөн 4754 сурагчаас зан төлөв, бухимдал, гэр бүлдэх сэтгэл ханамж, сэтгэл готрох эмгэг бэрхшээлийг даван туулах хандлага, төвшин зэрэг 5 чиглэлээр судалгаа авчээ. Өөрөөр хэлбэл Монголын маань мянган өсвөр насныхны сэтгэл зүйн чиг хандлага ямар байгааг Орхон аймагт анх удаа ийхүү дөрвтэй өргөн хүрээтэй судалсан байна. Одоо та бүхэндээ сэтгэлийн анир төслийн багийн гишүүн сэтгэл зүйч Улан Барийн ярихыг сонсгоё. За хүүхдүүдэд тулгамж байгаа асуудлыг ерөнхийдөө бүлгэж үзэхэд нэгдүгээрт гэр бүлийн асуудалтай холбоотой зүйлийг хүүхдүүд их ярьдаг. Энэ чиглэлээр бас зөвлөгөө авах хүсэлтэй байдаг. Бид энэ чиглэлээр бас хүүхдүүдэд анхан шатны сэтгэл зүйн тусламж зөвлөгөө өгсөн байгаа. Хоёр дахь асуудал нь болохоор мэргэжил сонголтын асуудалтай холбоотой асуудлууд их хандаж байна. Гурав дахь асуудал нь болохоор PC донддаг сэтгэл готролтой хүүхдүүдийн асуудлууд бол байгаа. Гэр бүлтэй холбоотой асуудал гэхээр дандаа гэр бүлийн салалт, гэр бүлийн маргаан, үл ойлголцлоос үүссэн асуудлууд бол нилээдгүй байна. Эннээс болоод хүүхдүүдийн сэтгэл санаа дургүй болох, зан төлөв нь өөрчлөгдөх ийм асуудлууд бол нилээд их гарч ирж байна. Ер нь хүүхдүүдийн амьдрал бол эцэг эхчүүдээс шалтгааллах нь бол их байдаг. Гэтэл эцэг эхчүүд өөрсдөө үүргээ төдийлөн сайн бас ухамсарлаж чадахгүй байна. Хүүхдүүдийг хараа хяналтгүй маш их орхиж байна. Өдөр тутмын амьдралаа өөрсдөө зохицуулах байдалтай болж байна. Хичээлдээ яваад үдээс хойш нь гол төлөв найзуудтайгаа нийлэх, PC тоглох, эсвэл одоо өөр бусад гэмт хэрэгт уруу татагдах ийм байдлууд ч хүртэл үүсэж байна. Түүнээс гадна эцэг эхийнхээ аль нэгэнтэй амьдардаг, ээжлэн амьдардаг ийм хүүхдүүч бас нилээд байна. Тэгэхээр энэ байдал нь бас одоо хүүхдүүдийн сэтгэл санаанд бас нилээд сөрөг нөлөөлж байгаа нь бол харагдаж байгаа. Эцэг эхчүүдийн маргаан, гэр бүл салалт нь болохоор хүүхдүүдэд бол нилээд хүн дээр тусаж байна. Тэгээд энэ байдлаа болохоор хүүхдүүд өөрийгөө буруутгах, альсвал одоо эцгийгээ үзээ ядах ч юм уу, альсвал эхийгээ үзээ ядах ч юм уу, иймэрхүү байдлаар бол илэрч байна. Хүн ер нь өөртөө дутагдж байгаа зүйлээ хавь орчноос хайж эхэлдэг л дээ. Дутагдж байгаа зүйлээ. Хүүхдэд хамгийн чухал хэрэгцээ нь бол хайр байдаг. Хайраас өөр одоо амин чухал хэрэгцээ хүүхдэд байдаггүй. Нэг номерын одоо хэрэгцээ гэж хэлж болно. Тэгэхээр хайраар дутсан хүүхэд тэр хайр анхаарал халамжийг өөр зүйлээр нөхөж орлуулах гэж бол хичээж идэг. Ингэхдээ бол үеийнхтэйгээ нийлэх, өөр одоо зүйл рүү анхаарлаа хандуулах байдлаар хандж яадаг. Тэгээд өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл зүйн онцлогийг бид нар бас ойлгох хэрэгтэй. Өсвөр насны хүүхэд бол шилжилтийн насны маш эмзэг юм уу гэж хэлж болно. Гэтэл бид нар яадаг вэ гэхээр гол төлөв хүүхдийн бага наснд нь илүү анхаарч, асарч тоогож, анхаарал халамж тавьж хайрлаж байгаад яг өсвөр насны үед нь болохоор бид нар хайчаад идэх нь бидний том алдаа байна.
Орхон аймаг дахь сэтгэлийн анир төслийн багт гэр бүл судлаач сэтгэл зүйч нар ажиллан тэд төрийн болон хувийн хвшлийн 24 сургуулийн 6,000 орчим хүүхэдтэй уулзан тэдэнтэй ярилцаж 1024 хүүхдэд ганцаарчилсан зөвлөгөө өгчээ. Зөвлөгөө өгөх явцад өсвөр насныхны сэтгэлийг зовоож байгаа гол асуудал нь эцэг эхийнхэн таагүй харилцаа, гэр бүл салалт, архиталт, өөрийн үл тоох, үл ойшоох байдал байсан сэтгэл зүйчдийн анхаарлыг ихэд татсан байна. Өөрөөр хэлбэл эцэг эхийн асуудал хүүхдийн тулгамдж байгаа асуудал болж хуурсан байна. Хүүхдүүд ижээ аавынхаа өмнөөс асуудлыг шийдэх гэж сэтгэл зүйчдэд ханджээ. Ээж нь архиугаад гэртээ ирдэггүй, аав нь агсам тавиад унтуулдаггүй, эсвэл хамаг хөрөнгөө хуваагаад салчихсан гэр бүл гэгчлэн. Өсвөр насныхан тулгамдсан аав ээжийнх нь энэ таагүй байдал тэднийг аль хэдийнэ том хүн болгож амьдсан байна. Энэ тухай сэтгэлийн анир төслийн багийн гишүүн гэр бүл судлаач Батхүү ярьж байна. Яг тэр асуудал гаргаж байгаа тэр хүн илүү их сэтгэл зүйн зөвлөгөө авах сонирхолгүй. Тэгээд хүүхдүүд өөрөө энэ дээр аргаа орчихсон тий. Тэр бидний гол хийж байгаа ажил гэхээр тэр хүүхэд тэр одоо зөвлөгөө авахгүй байгаа тэр аав та харилцаа хандлагын хувьд ямар байх ёстой гэдгийг бид нэр илүү их нөгөө хүүхдэд нь л зөвлөхөөс өөр аргагүй болж ирсэн. Тэгэхээр яг гэр бүлээрээ авч байгаа тохиолдол бол маш ховор байсан. Ганц хоёр тохиолдол байсан. Тэгээд тэр гэр бүлүүд бол үнэхээр бас гэр бүлийнхаа төлөө, хүүхдийнхаа төлөө санаа зовдөг. Гэр бүл нь өөрөө тухайн хүнийх нь үнэт зүйл гэдгийг ойлгочихсон. Тийм аав, тийм ээж, тийм хүүхдүүд бас зөвлөгөө авч тохиолдол байсан. Хүүхдээр дамжуулаад тухайн гэр бүлийн асуудлыг өөрчилж болох уу? Хүүхдээр дамжуулаад тэгэхээр яг нөлөөлж болно. Тодорхой хэмжээгээр нөлөөлж болно. Гэхдээ 100% нөлөөлөх бол бас хүндрэлтэй асуудал. Тухайн хүүхд одоо аав ээжийнхээ талаар ямар үзэл бодолтой байгаа, тэг ямар үзэлтэй байгаа. Тэрийг л одоо нөгөө сэтгэл зүйч гэр бүл судлаач минь өөрчлөх боломжтой. Тодорхой хэмжээгээр тухайн хүүхдээр дамжуулаад аав ээж байдаг сайнараа нөлөөлөх тэр арга замыг бидний хэлж өгнө. Өсвөр насны хүүхд бол өөрийн гэсэн орон зай бий болдог, өөрийн гэсэн зан чанар бүрэлдэхүүн бий болдог, өөрийн гэсэн ертөнцийг үзэх тэр үзэл төлөвшдөг. Нэг үгээр хэлбэл хүүхдээс том хүн болж байгаа процесс. Тэгэхээр энэ процессонд хүүхдүүд өөрийн гэсэн үзэл бодлого, өөрийн гэсэн зан чанар бүрэн суугдаад ирэхээр өөрийн гэсэн орон зай хэлдэг, өөрийн үзэл бодлын орон зайтай болж идэг. Энэ орон зай эцэг их ойлгохгүй байгаа нь хүүхдийн үед маш том асуудал болж байгаа. Нэг тийм онцлог байсан. Нөгөө талаар яг гэр бүлийн эцэг эхийн хоорондын харилцаа хандлагын асуудал болж ирсэн. За, гурав гэх юм бол ерөөсөө эцэг их хүүхдтэй цаг гаргах, чанартай цагийг гаргах тэр асуудлыг бол хүүхдүүд дуун нэгтэйгээр одоо гар өргөж ирсэн. Тэрх үед Монгол уламжлал Монгол гэрт амьдардаг. Тухайн үед зурагт байхгүй, фэйсбુક байхгүй, интернет байхгүй. Хоолоо идэхдээ Монгол гэрт гэрнийг өрөөндөө тойрол ярилцаа суугаад асуудлаа ярилцаал хийддэг. Энэ нэг талаараа бас нөгөө гэр бүлийн халуун талаа амьд уур амьсгалыг бий болгож ирсэн. Харин одоо ямар нөхцөл байдалд үүсчээд байгаа юм бэ гэхээр тусдаа өрөөтэй болчихсон. За тэгээд хоолоо тойроод суугаад идэнэ гэдэг бол ховрын асуудал. Хоолоо цуг суугаа идсэн ч гэсэндээ нэг нь уцаараа ордог. Давхар зурагт үзэнгээ хоолоо иддэг ч гэдэг юм. Гэр бүлийн гишүүдийн хооронд яг нэг амьд харилцаа байхгүй болчихсон. Тэгээд ерөөсөө энэ үнэт цагийг одоо өөр хүчин зүйлсүүд ингээ хулгайлж алдагдчихсан. Чанарцаа цаг гаргана гэдэг бол ерөөсөө л эцэг их энгийн зүйлээс эхэлж байгаа. Яг л зурагтаа хамтраагаад орой утсаа оролдохгүйгээр ямар нэгэн интернет ухаалаг төхөөрөмж ордохгүй өөр зүйл сатаарахгүйгээр хүүхдүүдийнхээ мэдрэмжийг сонсоод өнөөдөр ямар байсан бэ гэдгээ ярилцаад ингээл ширээ тойроос хоол идэл суухаас эхэлж байгаа. Тэгэл энэ бол тодорхой хэмжээгээр хоолоо идж байгаа нөгөө талаар гэр бүлдээ цаг гаргаж байгаа. За тэгээд өмнө нь бол миний ээж аавын үед яадаг байсан бэ гэвэл ээж аавын үед цаг зав байдгүй өөр хүүхдэд хичээх гээл ингээл цаг зав байхгүй. Одоо ч гэсэн эцэгхийн үед тийм байна. Тэгээд цаг зав байхгүй гэж явж байгаа эцэг их хоорондоо ч нөгөө харилцааны асуудлаа шийдвэрлэхгүй харилцаа дутмаг ийм нөхцөл байдалд яваад идэг. Тэгээд орой дээх үед яадаг вэ эцэг их бүр зав байхгүй бол орондоо ороо ярилцдаг байсан байхгүй. Харин одоогийн гэр бүл ажиглагдчихж байгаа зүйл юу вэ гэхээр зав завгүй явж уулзах болцох цаг гаргагүй явж байгаа орондоо ороо цаг гаргаад ярилцах юм болов шивэр авиргээ ярилцах юм болов гэж үггүй. Харин тэр шивэр авиргээд орондоо ярилцахын оронд
утсаа оролдоод Facebook ухаад хоёр тийшээ хараад идчихэж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө гэр бүлийн харилцааг улам холдуулж энэ амьд чанартай харилцааг өөр байхгүй болгож байна. Тэгэхээр хамгийн энгийн жишээнүүд юм. Тэгээд эцэг их бол доор хаяж өдөрт нэг 15 минут хүүхдтэйгээ өдрөө нь хараад идэвхтэйгээр сонсож өгөөд тэдний мэдрэмжийг сонсох нь өөрөө тэдэнд маш их тийм тус дэм болж хувийнхх нь үнцнийг нэмэгдүүлж байгаа. Тэгвэл сэтгэлийн анир төслийн багийн гишүүн сэтгэл зүйч Баярмаа ярихтаа. Би яг энэ төсөл дээр ганцаарчлсан сэтгэл зүйн чиглэлээр ажилласан учраас яг ингээд нэг бүрчлэн хүүхдүүдтэй уулзахад илүү үр дүнтэй гэдэг юм л да ер нь. Тэгээ ингээд уулзаад ярилцаад явж хахад хүүхдэд яг юм том хүний асуудлууд авих байгаа нь яа мэдэрч байгаа байхгүй. Одоо жишээлбэл санхүүгийн байдал хүүхдийн стресс нөлөөлж. Одоо яг хүүхдүүдэд багш нарын зүгээс хүч байгаа дарамт байна. За энэ дээр бол багш нар хүүхдийг амьдарч байгаа хэм маягаар нь ч юм уу эсвэл нийгмийн одоо байдлаар нь ч юм уу ялгуурладаг ийм асуудал байсан. Ер нь бол хүүхдийн асуудал бол цэвэр одоо гэр бүлийн эцгийн л асуудал гэдэг ойлгодог. Одоо тэгвэл та нар дандаа хүүхэд рүү чиглэлээ. Яаж гэр бүл рүү чиглэх вэ? Яаж тэр хүүхэд тэр гэр бүлийн асуудлыг өөрийнхөө асуудал мэт болгоод яваад байна гэдэг чинь тэр гэр бүлийн тодорхой зөвлөгөө шаардлагатай. Одоо хүүхдийн асуудлыг шийдвэрлэхийн тулд эцэг эхийн сэтгэл зүйн боловсролыг л дэвшлүүлэх хэрэгтэй. Эцэг эхт нь сэтгэл зүйн боловсролыг системтэйгээр бодлогоор өгөх хэрэгтэй. Одоо ажил хийдэг хүнд бол байгууллагаар нь дамжуулж сэтгэл зүйн боловсрол өгөх хэрэгтэй. Ажилгүй иргэдэд бол баг гэдэг нэг одоо хамгийн анхаарчны мундаг том одоо нэгж байна шүү дээ. Хүмүүстэй хамгийн ойр байдаг тэр багаар дамжуулж одоо сэтгэл зүйн боловсрол олох хэрэгтэй юм лээ. Хамгийн гол нь судалгаа хийгээд судалгаан дээр нь хэрэгжлүүлээд ажил хийгээд явсан дээр юм. Томчууд бид өөрсдийн тулгамдсан асуудлаа дор бүрэн шийдэж чаддаггүй. Дээр нь бид дэндүү хувиа хичээгч учраас хүүхдийнхээ өмнөөс зөвхөн өөрсдийгөө бодож шийдвэр гаргадаг юм байна. Хүүхдүүдээ ярьдаг, боддог, сэтгэдэг, шаналдаг гэдгийг огт мэддэггүй. Мэдхийг ч хүсдэггүй нь харамсалтай. Томчууд бид хүүхдийг бие хүн гэж огт мэдэрдэггүй. Тиймээс ганцаардуулдаг, гээдэг, орхидог, бас үл тоодог дутагдaltaй. Үүнээс улбаалж хүүхдүүд уйлж, шаналж, дотроо бэтгэрч, авирлаж, аашилж, хашгирч эцэст нь амиан хорлож байна. Хорлохыг завдаж бас төлөвлөж байна. Энэ л асуудлыг шийдэх гэж Орхон аймагт сэтгэлийн анир төсөл хэрэгжиж, сэтгэл зүйч, гэр бүл судлаачид олон хүүхдүүдтэй уулзаж, тэдэнд амьдрах, өөрийгөө илэрхийлэх, бие хүн гэдгээ мэдрэх урам зориг, итгэл найдвар өгч чадсан байна. Одоо сэтгэлийн анир төслийн санаачлагч Орхон аймгийн засаг даргын тамирын газрын дарга соёлч хүүгийн ярихыг сонсъё. Анх 2016 онд сэтгэл зүйч гэр бүл судлаачид нэгтгэж сэтгэлийн анир гэдэг төслийг эхлүүлэх саналыг би гэр бүл хүүхд залуучдын газарт анх тавьсан. Тэр газар маань анх гэр бүл судлаач сэтгэл зүйчдийн зөвлөгөөнийг зохион байгуулсан. Энэ зөвлөгөөнөөс бид одоо сэтгэл зүйчтэй сонгож авч ажиллах асуудлаа ярьсан. За ингээд нэлээдгүй хугацаагаар баг маань бүрэлдэж амжихгүй явсан. Энэ хугацаанд бас Орхон аймагт маань нэлээдгүй олон зүйл болж өрнөсөн. Ийм шаардлага болмоос би энэ сэтгэлийн анир төслийг бол анх санаачилж хэрэгжүүлсэн. За өнөөдөр дэлхийд даяар сэтгэл зүйчд гэр бүл судлаачдад ханддаг соёл төлөвшчихсөн. Энэ бол эрүүл мэндийн нэг салбар болчихсон явж байдаг. За энэ бол одоо хараахан бас Монгол улсад маань энэ сэтгэл зүйн гэр бүл судлалыг одоо хэрхэн ямар нөхцөлд одоо энэ хүмүүст ханддаг юм, ямар хүмүүс хандах ёстой юм бэ гэдэг соёл бол төлөвшөөгүй байсан. За энэ соёлыг төлөвшүүлэх шаардлага бол өнөөдөр Монгол улсын хэмжээнд бий. Нийтдээ өнгөрсөн намар хичээлийн шинжилгээс эхлээд бид нар ажиллаж эхэлсэн. 6000 гаруй хүүхдэд хурц ажиллахаар төлөвлөд зүтгэж эхэлсэн. За энэ маань бас аймгийн удирдлагууд маань өнгөрсөн 2018 оны төсвийг хэлэлцэхдээ бас бидэнд тодорхой төсөв тавьж өгч асуудлыг маань шийдэж өгснөөр бид өнөөдөр нийгмийн эрүүл мэндийн төв дээр одоо сэтгэлийн анир төслийнхөө сэтгэл зүйн одоо төвийг байгуулж байна. Энэ төв маань одоо удахгүй нээлттэй хин. Энэ төв дээр бид одоо энэ төсөлд хамрагдсан өсвөр насны хүүхдүүд болон тэдний эцэг гэр бүлүүдэд бол одоо хөдөлмөргүй зөвлөгөө өгөх юм аа. Цаашлаад дэмжлэгээ бүр гүнзгийрүүлсэн зөвлөгөө шаардлагатай бол зөвлөгөө өгдөг мэргэжлийн байгууллагууд зурчлах үйл ажиллагаа хийх юм. Ийм зорилготой. За өнөөдөр яг бидний хүрсэн үр дүн гэвэл бид Орхон аймаг маань сэтгэл зүйн төвтэй бол. Дээр нь бид маш том судалгааны баазтай болсон. Энэ судалгааны баазыг
үндэслээд маш олон цаашид хийх ажлын төлөвлөгөөнүүд гарч ирнэ. Өнөөдөр судалгаа нэгтгэх ажил маань бол 50% явж байна. За цаашлаад бүх ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтан, хүүхд төлөвшлийн ажилтнуудыг сэтгэл зүйч анхан шатны зөвлөгөө өгдөг. Одоо анхан хүмүүсийн сэтгэл зүйг ойлгодог юм болгоё гэдэг чадварчлах талаар ажиллаж байгаа. За энэ маань бол ажил хэрэг болно. Энэ намраас бол бид одоо цаашид ямар ажлууд зохион байгуулах вэ гэдэг энэ судалгааныхаа үндсэн дээр тулгуурлаад энэ намраас бол бид дараа дараагийнхаа ажлыг үргэлжлүүлээд төсөл маань 2 дугаар шатанд ороо явна. 2018 онд үйл ажиллагаа явуулах зардлыг маань бол орон нутгаас шийдэж өгч байна. 20 гаруй сая төгрөг шийдэж өглөө. За энэнгүүрээ бид үйл ажиллагаа явуулна. За 19 оноос бол за нийгмийн эрүүл мэндийн төвд хамааруулаад эрүүл мэндийн газарт хамааруулаад энэ бүтэц орон тоондоо багтаад явах боломжтой гэдэг хариу өгүүлбэр өгсөн байна. Тийм учраас бид бол цаашлаад ингээд энэ байгууллагууд байнгын нийгмийн эрүүл мэндийн төвд хариалагдаж ажиллах болно. Нашлах цагийн замыг товчтон цэнгэрийн дугаан өргөе. Газрын хаан хүүхдийн хүслийг ашигэн дэдэдээ. Хүний орчлон жаргалын булаг хүүхэд насаа харалээ. Даян дэхийн хүмүүсээ хүүхдийн сайн сайхны төлөө замбуудын хорвоог уярдаг. Загич хитсэгээ газар дэхийн хүмүүсээ хүүхдийн сайн сайхны төлөө гаргараасаа барилсан. Загич хитсэгээ. Сэтгэлийн анир төслийн багийн судалгаанд хамрагдсан 4754 хүүхдийн 33.6% нь бухимдлын дунджаас дээш түвшинд байна гэсэн үзүүлэлттэй гарчээ. Энэ 10 хүүхэд тутмын 3 нь стресстэй, 41.3% нь сэтгэл готролтой байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл 10 сурагч тутмын 4 нь сэтгэл готролтой байна гэсэн судалгаа гарчээ. Мөн өсвөр насны хүүхдүүд гэр бүлдээ хэр сэтгэл ханамжтай байдаг талаар судлахад хүүхдүүд эцэг эхтэйгэн ойр байх, өөрийн сонсдог байх, хэн нэгэн буруу зүйл хийхэд хамтдаа ярилцаж шийдвэр гаргадаг байхыг ихэд хүсдэг гэж хариулсан байна. Ийхүү Орхон аймаг Монгол улсад анх удаа өсвөр насны хүүхдүүдийн сэтгэл зүйн байдлын талаар судалгаа авч тэдэнд үн төлбөргүй сэтгэл зүйн зөвлөгөө өгч тулгамдж байгаа асуудлыг гэр бүл ойр дотныхонд нь ойлгуулах төсөл хэрэгжүүллээ. Цаашид судалгаанд үндэслэн эцэг эхчүүд, томчуудад зориулан төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх шаардлага байгааг мэргэжилтнүүд онцолж байна. Ер нь сэтгэл готролтой гэр бүлдээ сэтгэл ханамжгүй өнөөдрийн хүүхдүүд ирээдүйн та бидний хүргэн бариуд юм. Иймдээ сэтгэл зүйн боловсрол олгох ажлыг сургууль, цэцэрлэг, гэр бүл, албан байгууллага гээд бүх шатанд хэрэгжүүлэх хэрэгтэй нь дээрх судалгаанаас харагдаж байна. Сэтгэлийн анир хэмээх сэтгэл зүйн боловсрол олгох төслийг Монгол улсад анх удаа эхлүүлж ямар ч үн төлбөргүйгээр хүүхдүүдэд сэтгэл зүйн боловсрол олгох санаачлаг гаргасан Орхон аймгийн засаг даргын тамга газраас олон аймаг жишээ авч хэрэгжүүлээсэ. Учир нь та бид Монголын ирээдүйг бас Монголын маань хөгжил дэвшлийг нэгэн үед нуруундаа үүрч дүүрэх өсвөр үеийг хүмүүжүүлж байгаа шүү дээ хэмээн Орхон аймгаас манай сурвалжлагч мөнх туяа бичиж ирүүллээ. Эргэх цаг нэвтрүүлгээс сонсголоо. Эрхлэн бэлтгэсэн Орхон аймаг дахь Монголын радиогийн сурвалжлагч Хүрлээгийн мөнх туяа, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Анхволд Сүлман.